Жаасан байна уу? Өнөөдөр амьдралыг өөрчлөх 3 арга байдаг юм байна. За энийг мэдсэн. Тэгээд энэ 3 аргыг танилцуулъя. Энэ 3 аргыг хэн санал болгосон бэ гэм болвол энэ Японы бизнесмен Чохолч Оо май Кэнгичи гэдэг хүн өөрийнхөө номонд бичсэн байдаг. Бид нар бол уу штэ амьдрал өөрчлөе гэж бодож байгаа. Ягаад гэвэл бүх зүйл бид нарын санснаар болохгүй гэж. Ажилдаа амжилт гаргаж чадахгүй гэдэг ч юм уу. Сэтгэл хангалуун амьдарч чадахгүй байх гэдэг ч юм уу. Эсвэл янз бүрийн асуудал өвтөн жавлан хүмүүсийн хооронд харилцаа гэх юм хэрэг биш та. Ерөөсөн биш та амьдрал санснаар болж өгөхгүй. Дийлэн хүмүүс яваад. Тэгэхээр энийг бол оншлоод энэ 3 аргыг санаалсан байгаа байхгүй юу? За энийх нь бол нэгдүгээр нь. Нэгдүгээр нь юу гэхдээ зэрэг цагийн хуваар. Цагийн хуваар өөрчлөх хэрэгтэй. Одоо хүртэл бид нарын мөрдөж ирсэн цагийн хуваар буруу байна. Хоёрдугаард нь шүү дээ. Нүүх хэрэгтэй. Газар орно солих хэрэгтэй. Өөрийн чинь байгаа газар, байгаа орчин өөрчлөхгүй тохирохгүй байна. Өөрийн чинь буруу биш байх нь шүү дээ. Өөрийн чинь орчин юм уу гэсэн. За яахаад? За 3 дугаард нь шүү дээ. 3 дугаард нь хүмүүсийн хоорондоо харилцаа байгаа өөрчлөх хэрэгтэй. Буруу хүмүүстэй ойртож, буруу хүмүүсээр хүрээлүүлсэн байгаа юм байна. Тийм учраас юм биш дээ. Чоошин нийгмийн харилцаа байгуулах хэрэгтэй. За ямар харилцаа оролтой жир буруу харилцаа. Яаж энэ шинэ харилцаа бий болохгүй. За энийг энэ номд хэлсэн. За тэгвэл шүү дээ. Одоо залгаад энэ 3 зүйлийг яагаад өгдгийг маш товчхон хэлий. За энэ Oh my King гэсэн энэ 3 аргыг төвшүүлсэн энэ ном хэвлэлснээ дараа энэ номон дээр тодхоорлж ягаад нүүх хүч гэдэг ном бичсэн байж байгаа юм. За энэ нүүх хүч гэдэг номыг болвол Нагакура Кентасан бичсэн. Нүүх хүч гэж. За Нагакура сангийн хэлж байгаагаар болвол шүү дээ. Нүүн гэдэг нь болвол энэ чагийн хуваарыг өөрчлөх тэгээд хүмүүсийн хоорондох харилцаагийг өөрчлөөд шинэ харилцааг бий болгох. Тэгээд газар орноо солих, шинэ ортны бүрдүүлэх. Нэг сумаар 3 тоолыг харуулсан алхам. Ийм учраас байж шээ. Нүүхэн чухал. Нүүх гэж одоо ямар гайхамшигтай хүч байдгийг бол энэ номон дээр бичсэн байгаа юм. За энэ зөвхөн ба шээ. Нүүдлээд өөр газар очиж амьдрах асуудал биш. Ерөөсөн бүх зүйлийг солих хэрэгтэй. Ажил сольж болно. Сургуулаа сольж болно. Тэгээд оршин амьдарч байгаа газар орноо сольж болно. Өөр хотод очиж амьдарч болно. Өөр улс орнд очиж амьдарч болно. За энэ номыг уншиж хагаад би ч гэсэн тэгж бодсон. Хэрвээ би Шилийн гол аймагт байсан юм бол тэндэл насан туршдаа байх байсан. Улаанбаатард очиод тэнд сургууль сураад ажилч хөдөлмөрлөд кирилл бичих сураад амьдралд өөрчлөлт гарсан. Хэрвээ Улаанбаатард ирээгүй байсан бол кирилл бичих сурахгүй монголчуудын ахаа амьдралтай ч гэсэн гүйчсэн танилцж чадахгүй. Тийм байх байсан. Тэгж байснаа дараа нь Японд ирсэн. Хэрвээ Японд ирээгүй байсан бол би насан туршдаа Японд сурч чадахгүй. Кирилл монгол дээр хэвлэгдсэн тэрхэт номол одоо уншдаг. Тийм л юм байх байсан. Ингээ Япон хэл сураад энэ улс орны нөхцөл байдлаа танилцаад дэлхийг олох болж байгаа шүү дээ. Тэгэхээр юм байна шүү дээ. Гажир орно солино гэдэг нь бол ийм гайхамшигтай. Энэ номон дээр бол Elon Musk гэд орсон байж байгаа. Elon Musk бол хүүхэд насаа өмнөд Африкт өнгөрсөн. Хэрвээ өмнөд Африкаас гараагүй тэндээ насан турш амьдарсан бол бас л өнөөдрийн Elon Musk байхгүй. Тэгээд үгүй шүү дээ. Elon Musk бол эхлээд Канадад очсон байна. Тэрнийхэн дараа нь тэр Америкт очсон. Америкт очичоод дараа нь тэр Калифорниад очсон. Калифорниад очиод дараа нь ясан бэгдэж ирэх чахуурын хөндийг сонгосон байна. Чахуурын хөндийн ултай жирэг одоо хамгийн сүүлийн үеийн энэ электрон техник мэдээлэл хөгжсөн. За тийм газар. Тэнд одоо энэ Microsoft, Facebook, Google төвлөрч байгаа жир. Энэ нь болтой жирэг Elon Musk-ийн амжилт олсон, мандан бадарсан бас нэг хүч юм байна. Яагаад нөхгүй болохгүй байх гэдэг жиргөө шүү дээ. Нэг газар орно олон жил байхтай жирэг хүн хөгжөөм болж байгаа юм. Тэгээд үгүй шүү дээ. Тэрнийхэн дээр нь шүү дээ. Өөрөн чинь тэр байгаа орчин ба шүү дээ. Өөрчн тохирохгүй байж магадгүй. Өөрөн чинь хөгжилд ба шүү дээ. Саад болж байж магадгүй. Таа болохтой жирэг маш их авьяас чадвартай гайхамшигтай. Гэсэн ч гэсэн өөрөн чинь тэр байгаа орнд ба шүү дээ. Өөрөн чинь байгаа компанид ба шүү дээ. Тийм орчин нөхцөл байхгүй. Тийм учраас тэнд баймлагч гэсэн үг байхгүй. Даргаж гэсэн. Тэндээсээ гараад эргчлөөтэй болох хэрэгтэй. Тэгээд нүүгээд ийшээ тийш явж ятар чи яах вэ? Өөрчн тохирсон.
А тийм гачаар бай. Тэнд тустай зэрэг өөрийн чинь авьяас чадвар бадарна гэсэн. Тэнд өөрийн чинь аж жаргал сайн сайхан зүйл байна. Маш олон асуудал байгаа шүү дээ. Жишээлх юм бол таарлцсан хүмүүс байна. Хүмүүсийн хооронд харилцаж байгаа эвгүй болчихсон. Эсвэл үгүй шүү дээ. Ядуу тарчих гэдэг чи юм. Эсвэл байгалийн гавш ихтэй гэдэг чи юм. Дайн толонтой гэдэг чи юм. Өвчин дахалтай гэдэг чи юм. Хэрвээ тэр орчны сольхгүй юм бол насан туршдаа үжийн үедээ тийм байдалтай байна. За энэ талаар болоо шүү дээ. Джим Рох нь хэлсэг байж байгаа. Бид нар ихвчлэн байж дээ өөрийгөө мэддэг. Ямар хүн бэ? Тодорхойлж чадахгүй. Гэтэ зэрэг энэ Джим Рох нь болоо шүү дээ. Энэ тодорхойлох аргыг жаах гэсэн байж байгаа. Тэр нь юу их гэдэг зэрэг вэ шүү дээ. Би болоо шүү дээ. Өөрийнхөө эргэн тойронд байж байгаа. Хамгийн их чагж арчулж харилцдаг. Таван хүнээ дундаж гэсэн байгаа. За энэ бол маш алдартай. Джим Рох нь бичсэн баяж чах аж жаргалтай байх долоон алхам гэдэг ном дор байдаг. Джим Рохн бол энэ 20 дугаар зүүн ээ 21-р зүүн ээ ихнэ. Америкийн хамгийн алдартай сэтгэл судлаач өөрийгөө хөгжүүлэх ном бичсэн. Бид нар ба штэ өөрийгөө ихвчлэн мэддэг. Тэгэхээр бид нар хэн юм бэ гэдэг зэрэг үү штэ. Бид нарын хамгийн их чагж авч арчулаад харьчиж яадаг. Өөрөөр хэлбэл хамгийн ойр тотны 5 хүнээ дундаж гэж байгаа. Эннээс илүү сайн тодорхойлт байхгүй. Хэрвээ миний өдөрдсөн харилцаж байгаа хүмүүс маань ухаан мэдрэл муутай тэнэг монго хүмүүс юм болов би ч гэсэн нэг тэр төвчнө хүн байх нэ гэж ойлгох хэрэгтэй гэсэн үг. Хэрвээ ядуусын хороолд амьдардаг юм болов би ч гэсэн тэр ядуусын нэг юм байна. Хэрвээ нэр алдартай хөрөнгө чинэтэй хүмүүсийн дунд амьдардаг юм болов миний өдөрдсөн харилцаж байгаа хүмүүс маань тийм хүмүүс байдаг юм болов би ч гэсэн тийм хүн байх нь байна шүү дээ. Тэгэхээр энэ юуг хэлж ирэх гэдэг чирэг өөрөх чин болтой чирэг би өөрөө тодорхойлохгүй гэсэн. Миний эргэн тойронд байж байгаа хүмүүс эсвэл орчин нөхцөл бид нарыг тодорхойлж ийн гэсэн. Ямар гажир оронд, ямар пүүс компанид, ямар хүмүүстэй хамт байна уу? Тэрний дундаж дүн бол би өөрөө байна гэсэн. А тийм очраас ам байж тэг. Энэ орчин нөхцөлөө солихгүй бол насан туршдаа үе үед нь тийм байна гэсэн. Хөдөө болохгүй бид нар хотод орж ирж болно. Хотод болохгүй бид нар хөдөө гарч болно. Хотод одоо үе олноор орж ирчгээд ядуур гарч амьдарч байгаа шүү дээ. Ажил байхгүй, чалан баг. Хөдөө амьдарч болно шүү дээ. Одоо өнөөдөр бол үүнд хот хөдөө гэсэн ялгаа байхгүй. Интернет байх юм бол. Хэрвээ өөрийнхөө байгаа улс оронд амьдраад байна шүү дээ. Амьдралч нь дэвлэхгүй байгаа бол өөр улсад очиж амьдарч болно. Японд болохгүй бол Европод бол, Америкт болохгүй бол бочиж ирээд Монголд амьдарч болно гэдэг ч юм уу. Компаниус адилхан. Энэ компани чалан өндөр өөрөө ч үнэлэхгүй байж болно. Энэ компани энэ албан байгууллагын нөхцөлтэй ойлголцохгүй байж болно. Тэгвэл ажил сольж болно. Сургуульч гэсэн ялгаа байхгүй. Өөрөө ч сонгосон сургууль буруу юм бол сургуулаа сольж болно. А гэхдээ юм байна шүү дээ. Сургуул хайж болохгүй. Хайх юм бол хохирно. Сургуулаа сольж болно. Сургуулийг бол хайдагч биш. Сургууль чамай хайхаас биш. Тийм матрас ямар муу сургууль орсон ч гэсэн тэрийг нь төгсөх хэрэгтэй. Тэгээд дараа нь болтой зэрэг өөрөнгөө хүссэн сайн сургууль орж болно. Орохгүй байж болно. Ямар ч байсан биш. Ямар нэг сургууль орчихсан юм болол тэрийг нь төгсөх нь их чухал. Энийг бол олон хүмүүс амьдралын туршлагаар ярддаг. Хүн бол орчиндаа дасан чогчдаг. Тийм чадвартай. А тийм учраас юм байж тэг хул алдна гэсэн юм байна. Шинэ орчинд очих юм бол тэр орчинд дасан жоохчгийн төлөө хүн байна шүү. Өөрийн бүхчээнд ажилладаг. Ингээд шинэ мэдлэг мэдээлэлтэй болдог. Шинэ амьдралын хөвшилд сурдаг. Энэ нь бол эрүүл мэндийн сайн. Өсөж хөгжөлтөнд тус болно. Дяанд суусан ламаас дайны тойрсон бадарчин дэр гэсэн үг байдаг. Өөрөөр хэлэх юм бол жим үжиж харнаа. Олон гажир орон, олон улс оронд амьдрнаа. Олон пүүс компанид ажилланаа гэдэг нь байна шүү. Тэр хүний тэдэж чинь тэлж ийн гэсэн. Аавасан өөр хүнийг танихгүй. Араасаа өндөр давах давахгүй. Ийм хүмүүс бол маш явчаа үжил бодолтой байдаг. Монголчууд бол нүүдэлч юм. Нүхтэнс. Энэ бид нарын давуу тал. А тэрний хүчинд бас одоо монголчууд өнөөдөр хүртэл оршиж байгаа. Тийм учраас бид нар өөрийнхөө гент суугцсан өөрийн үндэснээр уламжлаа ашиглах гэж нэ ашиглах хэрэгтэй. За энэ нь болтой жирийг нүүх хүч гэдэг номын гол санаа юм байна. Ажил сольж болно. Оршин амьдарч гажир орно өөрчлөж болно. Энэ өөрийн чинь амьдрал үнцээр нь өөрчлөж. Магадгүй өөрийн чинь одоогийн хийж байгаа ажил өөрийн чинь байгаа гажир орно өөрчлөлтөд хорхгүй байж магадгүй. Өөрийн чинь хүлээж байгаа, өөрийн чинь бүр илүү бадраа чадах, хөгжүүлж чадах, ажиргалтай болох тийм ажил мэрэгжил, тийм гажир орно байж магадгүй. Зоригтой нүх хэрэгтэй. Амьдралаа өөрчлөе гэж л байгаа юм болов уу шүү дээ. Ерөөс энэ 3 жилийн хийх хэвээр. За тэрнийх нь шүү дээ 2 дугаар нь юу гэхтэй зэрэг чагийн хуваар. Цагийн хуваар юм байна шүү дээ. Өөрчлөхгүй бол амьдрал чинь хэжиж өөрчлөгдөхгүй. За энэнийх нь хамгийн том жи гол жи.
өглөө эрт босдог уу? Оройдоо унтдаг уу? Ийм цаг ямартай юм уу? Хэрвээ энэ байдлаа өөрчлөхгүй юм бол амьдрал чинь хижээч өөрчлөгдөв. Яг одоогийн байгаа байдал чинь үргэлжилнэ. За энэ талаар бол өглөө эрт босхын гайхамшиг гэд ярьсан. Тэрийг бас дахиад сонсоо. Амжилт олсон, аж жаргалтай амьдарч байгаа олон хүмүүс үгүй шүү дээ. Бүгд өглөө эрт босдог байсан байна. Энэ Apple компани гүйцэтгэгч харал Тим Кук өглөө 4 цаг хасад босдог. Ийм жаршалтай. Бенжамин Франклин бас 5 цаг босдог байсан. Эрт босож байгаа хүмүүс үгүй шүү дээ. Эрт унтдаг. Шөндө хангалттай сайн амардаг. Энэ нутаг жирэг орой унтж хаад эрт босох юм бол сөрөг нөлөөтэй. Унтж амархаа хүрхгүй. За жишээлбэл энд үгүй шүү дээ. Чагийн хуваар ямар байдгийг танилцуулсан байж байгаа юм. 5 цагт босоод 5 цаг хаах сүртэл өглөөний дасгал хөдөлгөөн юм. Аа тэгээд 6 цаг хүртэл өглөөний цай уу. 6-аас 8 цагийн хооронд хамгийн цохол ажиллагаа хийдэг. За энэ юу аах вэ? Төсөл, судалгаа, бүтээлч ажил гэдэг ч юм уу. Гадаад хэл сурна гэдэг ч юм уу. Хичээл хийнэ гэдэг ч юм уу. За тэгээд 8-аас 9 цагийн хооронд ажил руугаа явна. За одоо бол машинаар явж исэн ч, нийтийн унаагаар явж исэн ч подкаст сонсч болж байгаа. Ингээ шинэ мэдлэг сурна. За 9 цагаас 12 цаг хүртэл ажил. Аа тэгээд 12-аас 1-ийн хооронд өдрийн хоол, өдрийн цай амралт. Өдөр нь бол хамгийн сайн 10-аас 15 минут. 5 минут байсан ч болно. Өдрийн нойр нап авах хэрэгтэй. Энэ их чухал. Аа тэгээд 13-аас 17 цагийн хооронд үдээс ашиг ажил. 18-аас 17 цагийн хооронд гэртээ харж ирнэ. За энэ үед бас машин дотор ч юм уу, нийтийн унаан дээр ч юм уу, алхаад ч юм уу, тэгээд бас подкаст сонсоод өөрийнхөө мэдлэг мэрэгжлийг сайжруулж болно. Тэгээд 18-аас 19 цагийн хооронд оройн хоол. За тэгээд 19-с 21 цагийн хооронд гэр бүлтэйгөө найз нөхдтэйгөө цаг өнгөрөө. Хүүхдүүдтэйгээ тоглох ч юм уу, хичээл хийдэг ч юм уу, телевизор үздэг ч юм уу, уулзалт хүлэн авалт байдаг ч юм уу. За тэгээд 21-с 22 цагийн хооронд 1 цагийн хугацаа зарцуулаад усанд ордог ч юм уу, ном уншдаг ч юм уу, унтах бэлтгэл хангана гэсэн. Тэгээд 22 цагаас өглөөний 5 цаг хүртэл 7 цаг унтах юм байна. Миний хувьд бол 7 цаг бол хангалттай биш байна. Сүүлийн хэдэн хоног бас 7 цаг орчим унтаад нойр ханахгүй байгаа. 7 цаг 30 минут болж байгаа. За энэ болвол биш үү? Эрт босдох хүн ээ. За яг энэ хуваараар байна гэсэн. Хэрвээ 5 цаг босхоо 6 цаг босх юм бол 1 цагаар хойшлно гэсэн. А тэгээ энэ номон дээр бичсэн нэг жил юу гэхтэй жирэ. Шилжилт хөдөлгөө хийж болно, нүүж болно, гажаар орноос сольж болно. Юу өөрчлөгдөхгүй вэ гэхтэй жирэ. Огт өөрчлөгдөхгүй нэ гэж үл байж байгаа. Тэр нь юу гэхтэй жирэ. Өдөр болгон тогтсон цаг тогтсон жилээ хийнэ. Энэ ерөөсөө хижээч өөрчлөгдөж болохгүй. Босдох цагт нь тогтсон байна. Америкт өнөө Японд өөр хамаа байхгүй. Хийдэг ажил тогтсон байна. За аавал тэр цагаар ном уншина гэдэг чинь. Энийг ерөөсөө өөрчлөхгүй гэсэн. Ийм байдлаар цагийн хуваараа өөрчлөөд а тэгээ тэрийг мөрдөөд журшил болгочих юм бол амьдрал өөрчлөгдөнө. 100,000 цагийн алтан дүрм гэж байдаг. Энэ юу ихтэй жиргэв шүү дээ. Ямар ч төрлийн ажил мэргэдлийг хэрвээ 100,000 цаг хийх юм бол мэргэдлийн төвшөнд хүрдэг. Ямар авьяас чадваргүй хүн байсан ч гэсэн. За 100,000 цаг нь хэдвээ ихтэй жирэг. Өдөрт 3 цаг зарцуулах юм бол 10 жилийн хугацаа хэрэглэнэ гэсэн. А тийм учраас юм байна шүү дээ. Өдөрт 1 цагч болтгоо 2 цагч болтгоо тэрийгэ хэрвээ баримтлаад олон жил мөрдөх юм бол амжилт гаргаж чадахгүй тийм жигд гэж байхгүй. Тэрийг хэрвээ баримтлаж чадах юм бол ямар ч хүн амжилттай төр. За тэгвэл үүшт залгаад 3 дугаар. Амьдралыг өөрчлөх арга 3 байдаг даа, хайхгүй юу? Тэр 3-ын 3 дугаар ч байна. Энэ нь бол үүшт ямар хүнтэй харилцаж чинь вэ? Тэрнтэй холбогдлоо. Ийм учраас юм байна шүү. Харчаагаа таслах хэстэй хүмүүс гэж байна. Тэгээ шинээр харчаа байгуулах хэстэй хүн гэж байна. За энэ их л. Энэ талаар болов уу шүү дээ. Хэд удаа ярсан байж байгаа. Хамгийн сүүлдэнд бас яасан ч ойртод нөхрөж болохгүй 5 төрлийн талаар ярсан. Тэрнээс өмнө бас харчаагаан таслах хэвээр 5 хүн гэж ярсан. Хүн ямар байх уу гэдэг нь байна шүү дээ. Тэр хүн ойртож нөхрөлж байгаа хүмүүстэй холбогдталтай. Өөрөн чинь болохгүй бүтгүй байгаа амьдрал уруутад дөр очих нь өөрөн чинь эргэн тойрны хүмүүстэй холбоотой байж магадгүй. За тийм учраас юм байна шүү дээ. Нэгдүгээр нь харчаагаан таслах хэвээр хүмүүс. За энэ нь ямар хүмүүс байх вэ? Сөрөг хандлагатай хүмүүс. Сөрөг энерги тарааж идэг. Халдааж идэг. Аа тэгээд үү шүү дээ. Бөхөж үйлээ. Муугар батдаг. Муугар сэтгэдэг. За хоёр дагаад нь болтож ир шүгэмжлэгчд. Өөрийн чинь амжилт санаачил гэв шүү дээ. Дэмчгэсээ илүү шүгэмжлэг. Шүгэмжлэг нөхдүүд бол үү шүү дээ. Жинхэнэ өөрийн чинь сайн найж аа гэсэн яра байдаг.
гэтэл вэ шүү дээ. Яг үнэн хэрэгтэй өөрчн шүгэмжлж байгаа мусууд бол тийм сайн биш. А тэгээд зөвхөн өөрчн шүгэмжлэд дуусах гоо дандаа бусдын алдаагийг хайж яадаг, харж яадаг. Ийм хүмүүсээс хол байх хэрэгтэй. За 3 дугаар нь болтой зэрэг амь хава хичээдэг хүмүүс. Зөвхөн өөрийнхөө ашиг нэгдүгээр тав. Өөрчлөөс охтой боддог. Тийм төрлийн хүмүүс байдаг. 4 дугаар нь болтой зэрэг гад жаршилтай хүмүүс. Арихчин гэдэг ч юм уу. Мансруулах бодис татдаг гэдэг ч юм уу. Эсвэл үү шүү дээ. Өөр ямар нэгэн гад мовж уршилтай. За ийм хүмүүсүүдээс ирсэн хол байх хэрэгтэй. Татгадаад орно. 5 дугаар нь болтой зэрэг ховийн өсөлт хөгжил ирсэн дэмжгүй. Тийм хүмүүс. Дэмжгүй мөртлөө тий саат болдог хүмүүс байна. Сураад яах юм гэдэг ч юм уу. Сайжруулаад яах юм гэдэг ч юм уу. Амжилт гаргаад яах юм гэдэг ч юм уу. А тэгээд ямар хүнтэй нөхөрлөх. За эннийхээ ерөөхд эсрэг. Нэгдүгээр нь болтой зэрэг эерэг хандлагатай хүмүүсүүд. Урам жаргал гэдэг. Урамшуулдаг. А тэгээ өөдрөг үйлдэл хүмүүсүүд. Асуудал дандаа өөдрөг байдлаар, эерэг байдлаар ханддаг. За 2 дугаард нь шүү дээ. Өөр чинь дэмждэг хүмүүсүүд. Санал санаачлагууд чинь дэмжинэ. А тэгээд бас бодтой тусламжууд өгүүлнэ. За 3 дугаар нь болтой зэрэг амжилт олсон хүмүүсүүд. За энэ бол гарцаа байхгүй. Хамгийн найдварт. Энэ амжилт олсон хүмүүсүүд бол амжилт олчихсон учраас энэ хүмүүсүүдтэй нөхөрлөх юм бол хамт байх юм бол бид нар ч гэсэн амжилтанд хүрэх нь нөлөөлөх. За амжилттай бизнес эрхэлж байгаа хүмүүсүүд байна. Шин санаачлаг гаргаад тэрийг хэрэгжүүлээд явж байгаа хүмүүсүүд байна. За 4 нь болтой зэрэг өөрийн чинь өсөлт хөгжлийг дэмждэг хүмүүсүүд. Өөрийгөө хөгжүүлнэ. Сурал чинь шин мэдлэг мэрэгжлтэй болно. За энэ чинь дэмждэг, урамшуулдаг, нөлөөлдөг. За ийм хүмүүс их чухал. Жишээлх юм бол надтай найзлж нөхөрлж байгаа хүмүүс олон байна шүү дээ. Яагаад? Яагаад гэдэг зэрэг өөрийгөө хөгжүүлэхэд нь тусвалж байгаа байхгүй юу? Ийм ном байдаг шүү. Ийм санаа байдаг шүү. Эний сонсох юм бол, эний унших юм бол, эний хэрэгжүүлэх юм бол амжилтанд хүрэх нь аз жаргалтай амьдрна. Сайн сайхан болно гэд яраад байгаа учраас надтай биш шүү дээ. Нөхрөлж гээ. Ойр дотн ажиллаж байгаа хүмүүс асар олон байна. 5 дугаард нь биш шүү. Зөв үзгэр дуур ялж уу чаддаг хүмүүс. Рол модел байх нь биш шүү. Ийм хүмүүстэй нөхрөл хэрэгтэй. Халтны хажууд гуйшрал. А тийм учраас юм биш шүү. Өөрөнгө орчиндажсэн болно. Эсвэл үүш тест саяхан хэлсэнтэй адилхан нүүхчийг ашиглаад шинэ ажлын байран дээр шинэ сургууль, шинэ хот тосгон улс орнд очихныхаа дараа энэ шалгуураар найз нөхдөд сонгож байна. За өнөөдрийн ясны дүгнээ. За өнөөдөр хүний амьдралыг өөрчилдөг 3 жил байж байгаа. За тэрний юу гэхтэй чинь нэгдүгээр нь чагийн хороо өөрчлөх хэрэгтэй. 2 дугаар нь байга гажир орны өөрчлөх хэрэгтэй. 3 дугаар нь харилцаж байгаа хүмүүсийг өөрчлөх хэрэгтэй. Энэ 3 жилийн өөрчлөж чадах юм бол өөрөө ч амьдрал өөрчлөгдөн. Амьдрал ерөөсөө өөрөө ч хүснэр болохгүй байж байгаа. За энэ бол энэ 3 жилтэй холбогдлоо. Хэрвээ энэ 3 жилийн өөрчлөж чадах юм бол амьдрал ч өөрчлөгдөн. За энийг бол Японы эрдэмтэн Уомай Кэнгчисан гаргаж ирсэн юм байна. Уомай сан бол Америкийн ихтэй сургуулиудад хүртэл багшиж байсан. А одоо Японд ирчихэд ихтэй сургуулийн сахирлаар ажиллаж байгаа. Өөргөн хөгжүүлэх олон ном бичсэн. Ийм юм баг. Энэ дээр нь Нагакура санд тулгуурлаад нүүх хүч гэдэг номыг бичсэн. Хэрвээ биш үү? Нүүж чадах юм бол гажир орноо солих юм бол энэ 3 асуудлыг нэгэлдэр шийднэ. Нэгдүгээр бол цагийн хуваар. Цагийн хуваараа өөрчлөх хэрэгтэй. Айгүй бол бид нар эрт босохгүй байж. Цагийн хуваараа буруу төлөвлөсөн байж магадгүй. Тэгээ энийг харж үзэх хэрэгтэй. Тэрнээс болоод ажил амьдрал чинь сайн явахгүй байна. Чагаа ашиглаж чадахгүй. Цаг гэдэг бол биш. Бүх хүн төрлөختөнд хамгийн шодор хуваалцсан юм шиг. Хүн болгонд адилхан чагаа өгдсөн байж байгаа. Амжилт олж байгаа сэтгэл хангалуун амьдарч байгаа хүмүүсүүд нь юу ихтэй зэрэг тэр цагаан зөв ашиглаж чадсан гэсэн. Зөв хуваалцж чадсан байх гэсэн. Цагийн хуваалцалтаа болголт. Унтах чагаа унтахгүй, босох чагаа босохгүй, хийх чагаа хийхгүй. Тийм байх юм бол амьдрал ч өөрчлөгддөг. Гисэн мөртлөн биш. Юу өөрчлөгдөж болохгүй ихтэй зэрэг. Өдр болгонд тогтсон чагаа тогтсон жилдээ хийчих хэрэг. Энэ юу гэсэн хөртлөгдөж болохгүй. Энийг ончсон байж байгаа. За энэ дээр бол өглөө босноос орой унтан унтал юу их нэг үртэн жаасан. За энийг сая ярсан. Яа 2 дугаар нь юу вэ гэдэг чирэг. Нүүх хэрэгтэй. Та маш их авьяас чадвартай гайхамшигтай хүн байж магадгүй. Яагаад амьдралч дэвлэхгүй байна уу? Орчин авахаас ч болж байна. Энэ орчин тултай жир хитрхээ их дарагдчих. Өөрийн чинь ажиллаж амьдрах нөхцөл бүрлдэггүй. Тийм учраас юм байна шүү дээ. Компани ч юм уу байга гажир орно солих юм бол гайхамштай амжилт дөрнө. Өөрөө ч бадраач чадах, хөгжүүлж чадах. Тийм орчин, тийм гажир орон, тийм байгууллага, пүүс компани дэлхийгэр дүүрэн байж байгаа.
Тэгээ гурав дахь нь утаж жирэг. Өөр нь ч харилцаж байгаа хүмүүс. Тэд нар яа өртлөх хэрэгтэй. Муу хүмүүс утаж журалцсан байна. Өөр чинь саат болж байгаа. Сөргөөр нь болж. Тушаа болж байгаа. Харин тэр бүгдийн солиод өөр чинь дэмждэг, ойлгодог, эргээр нөлөөлдөг. Тэгээ амжилт гаргасан, арга туршлагатай. Ийм хүмүүс утаа ойртод нөхөрлөх юм болвол харилцаа байгуулах юм болвол амьдрал чинь өөрчлөгдөн. Улам илүү ажиргалтай сайн сайхан амьдрал. За анхаарал тавьсан маш их баярлалаа. Лайк дараарай. Сэтгэл хөдлөв чирээ. Илүү олон хүнд шеэр хийгэр. За баярлалаа.